гадаад зах зээлийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр хэдүүлээ Трампын тариф болон олон улсын хөрөнгөний зах зээлийн шокийн талаар ярилцахаар хэд слайдуудыг бэлтгэлээ. За тухайлбал Америкийн дотоод хувьцаанууд бол үндсэндээ сүүлийн 3 өдөр Трамп маань 4 сарын 2-ны өдөр буюу өнгөрсөн 5 гарагт хариу тарифын арга хэмжээгийг танилцуулсан байгаа. За тэр байр суурь дээр хатууц гэсэн. Үүнтэй холбоотойгоор 4-р, 5-р даваа гарагийн энэ 3 өдрийн ярилж байгаагаар бол ерөнхийдөө бол олон улсын хөрөнгөний зах зээл. За нэг ялангуяа Америкийн зах зээлээс маш хүчтэй уналтыг үзүүллээ. Индекс дунджаар нэг 15-аас 25% уналтыг үзүүлсэн. За энэ слайдаар харсан баг. За тэгэхээр агуулгын хувьд бол олон улсын индексгээд Америкийн индекс хэр зэрэг унсан. За хувьцаанаас мөнгө гадагшлаад хаашаа явж байгаа. За үргэлжлүүлээд яг одоо Трампын тогтоосон тарифын хувь хэмжээ нийт хэд болж байна? За Америкийн одоогийн макро эдийн засгийн үзүүлэлт хэр зэрэг үзүүлэлттэй байгаа? Энэ оны хүлээлтийг мэргэжлийн байгууллагууд хэрхэн тавьсныг. За үргэлжлүүлээд ерөнхийдөө бол энэ тарифын асуудал за зах зээлийн хямрал бол яг Америк дээр аль салбарт илүү хүндээр тусч байна, аль салбар илүү бага дэмэж авч байгаа гэдгийг ярилцсан. За сүүлийн слайд дээр бол хэдүүл ерөнхийдөө бол сүүлийн 1 жилийн голлох одоо индексүүд бүтээгдэхүүнүүдийн ханшийн хөдөлгөөнийг харалтаа түүн дээр эдлээ ярилцаад явна. За ингээд агуулгатай оролцгоё. За өнөөдөр бол 4 сарын 8 яг одоо 8 цаг 40 минут болж байна. За Япон, Австралид бол аль хэдийн маркет бол нэгтгэж гисэн байгаа тах. За тэгэхээр энэ график дээр бол өчигдрийн ханшаар буюу даваагаргийн байдлаар явж байгаа гэж хэдүүлээ ойлгох нэ. За ингээд хараад үзвэл Америкийн голлох индексүүдийг хэдүүлээрэй. За Dow, Nasdaq ерөөхдөө бол 15-аас 25 очихсан. Ягаад ер нь Трамп тарифаа танилцуулаад удаа дараалсан шийдвэрүүдийг гаргахад олон улсын хөрөнгөний зах зээл ингэж их савлаад томоохон уналтыг үзүүлж ийн гэдгийг бидээ товчоор тайлбарлая. Ерөнхийдөө бол Америк томоохон улсуудад бол за худалдааныхаа алдагдaltaй Хятад, Мексик, Канада, Европ, Япон зэрэг улсуудад бол тарифыг хэмжээгээр нь авдаг. За энэ бол 5-10% асуудал биш. 50%-аар 30-40%-аар нэмэгдүүлсэн байна. За ингэнгүүт ямар асуудал үүсдэг вэ гэхээр нөгөө улсаас за Хятад бол үүнийг аль хэдийн илэрхийлж гисэн 34% хариу арга хэмжээ авч байгаа. Тэр хоёр улс хоорондоо галийн тариф оногдуулаад эхэлдэг буюу бидний хэлж заншнаар худалдааны дай эхэлдэг. За гадаад худалдааны дай эхэлжингүүт дараагийн нөхцөл нь юу болдгоо гэхээр дэлхийн нийт одоо гадаад худалдааны эргэлт глобал дээр эргэлж байгаа гадаад худалдааны цикл процесс худалдааны волюм өөрөө хэмжээгээр агшдаг. Буюу одоо нийлэлтэй шумын хомслууд үүсч эхэлдэг. За энэ үүссний дараа энэ өөрөө эргээд бизнесүүдэд хүндээр тусдаг. Импортлогч компаниудын өртөг импортын үнэ өсчдөг. За экспортлогч компаниуд эргээд бараагаа бүтээгд одоо Toyota-гийн хувьд бол Япон автомашина Америкийн зах зээл дээр борлуулах гэвэл татвартай холбоотойгоор хэмжээний өртөг нэмэгдээд үнэ өсчихдөг. Зүүнтэй холбоотойгоор бол импортлогч, экспортлогч, дундын зуурчлагч бүх талуудын компаниудын ашиг тайлгавал эрс мууддаг байгаа. За мэдээж компани ашиг муутахаар тухайн улсын эдийн засгийг авч явдаг одоо өрхүүдийн орлогын түвшин бол буурдаг. Хөдөлмөрийн зах зээл муудаж эхэлдэг байна. Тэр нэг иймэрхүү гинжин эхлэлтэй холбоотойгоор ер нь бол эдийн засаг, дэлхийн эдийн засгийн цаашны хүлээлт бол огцон муудсан тодорхой бус байдал бий болсон. За энэ нөрөө илэрлэн хувьцааны зах зээл дээр шок болоод үндсэндээ бол хүмүүс паник байдалд орж ийн гэж хэлж болно. Хувьцаагаа зарж ийн, түүнээс султгсан мөнгөө алдагдaltaй мөнгнүүдээ өөр эрсдэл багтай бүтээгдэхүүн рүү шилжүүлж ийн гэж ойлгож болох нэ. За тэгэхээр нөгөө алдарт S&P, Nasdaq индекс байна. Ер нь бол энэ оны эхэнд 1 сарын байдлаар бол одоо Америкийн бүх цагийн түүхэн дээрх дандаа оргил ханштай байсан. S&P бол 5,900, 6,000. За Nasdaq-ыг харсан ч гэсэн 16,000. За Dow маань бүр 40,000-тай байсан. За гэтэл 3 сарын дараа буюу 2 төрлийн интервалаар харагдаж байна. 4 сарын 7-ны хаалтын хашаанаар харагдаж байна. За үргэлжлүүлээд сүүлийн 7 хоногийн хугацаанд бол ерөнхийдөө бол гол индексүүд 10 орчим хувийн уналттай. За энэ оны эхнээс буюу сүүлийн 4 сарын гүйцэтгэлийг хараад үзвэл хамгийн өндөр уналт үзүүлсэн Nasdaq индекс байна. За энэ индекс дээр өөрөө Америкийн томоохон одоо өндөр технологийн компаниуд багтж идэг буюу яг одоогийн хувьд бол эдгээр компани одоо нөгөө их 7 гэж бид нар Magnificent 7 гэж ярьж байгаа. Эдгээр компани хувьцааны үнэлгээ бол бусдад харьцуулахад бол харьцангуй өндөр байгаа. Тэгэхээр зах зээл хямралд орж явах үед бол хамгийн түрүүнд одоо эрсдэлтэй бүтээгдэхүүн, крипто, валют, за үнэлгээ харьцангуй өндөр байгаа хувьцаантаас мөнгө хамгийн түрүүнд гадагшилж эхэлж байгаа. За үүний илэрлэл нь бол Nasdaq хамгийн өндөр буюу оны ихнээс 20% уналтыг үзүүлсэн харагдаж байна. За S&P 500 топ 500 компани ерөөсөө дунджаар 14%. За Dow нөгөө алдарт 30 Америкийн брэнд юмс мөн адил 10% томоохон уналтыг. За эдгээр хувьцаануудаас мөнгө гадагшлаад хайч ийнэ гэвэл ерөөсөө хүмүүс хувьцаагаа ихний хэлжид зараад за тухайн мөнгөө эрсдэл багтай бүтээгдэхүүн буюу Японы йен, одоо Швейцар улсын франк, за үргэлжлүүлээд алт засгийн газрын бонд, за AAA, BBB, одоо double triple B зэрэгэлтэй зэрэгэл өндөртэй бондууд руу байршуулж байна. За үүнийг илрэл болгоод засгийн газрын бондын өгөөжийг би энэ дээр тавьсан байна. Америкийн 10 жилийн хугацаат. За тэгэхээр
хувьцаанаас гадагшсан мөнгө бонд руу усаж орж байна. За энэ өөрөө бондын үнийг өсгөөдөг. Corporate bond, засгийн газрын бонд аль алийг. За бондын үн өсөнгөт мэдээж тухайн бондуудын өгөөж нь бол буурдаг байгаа. Тэгэхээр саяхны хүртэл Америкийн засгийн газрын бонд 4.4% өгөөжтэй байсан бол өссөөр байгаад бондын өгөөж үнэн нь өсөөд өгөөж нь буусараад оны ихнээс 8 орчим морь бууцсан. Одоогийн байдлаар нэг 4.1%-тэй. За өнгөрсөн 5 дахьд бол 3.9-дэр хаагдчихсан байгаа. Тэгэхээр ерөөсөө хувьцааны мөнгө бонд руу орж байгааг илэрхийлж байна. За алт бол мэдээж ойлгомжтой. Ер нь бол сүүлийн 1 жил 2 жил дандаа түүхэн дээд хашаа шинжилсээр байгаа. Мэдээж геополитик хямрал бол нөлөөлж байгаа. За яг энэ Трамп шоктой холбоотойгоор алтны үн мөн адил гэсэн. Оны ихнээс 13.5%. Нэг спот хашаар 3,000 орчим доллартай бол хэлбэлзэж байна. За мэдээж Америкийн эдийн засаг сар мөчтэй холбоотойгоор бол мэдээж долларын индекс бол буурснаар гэж байна. Оны ихнээс 4.6%. За үргэлжлүүлээд хэлээ дэлхийн голлох индексүүд ер нь энэ маркет шок ч өөрөө Америкийн зах зээл дангаас нөлөөлөв. Ягаад энэ бол дэлхийн худалдааны дайны асуудал буюу дэлхийн нийт зах зээлд нөлөөлж байгаа. За ингээд хараад Европ, Бэлтгий, Япон одоо өөр юу гэдэг Канада, Мексик бүх улсын хувьцаа нь ер нь бол бүх л улсын бүх салбарын хувьцааны индекс бол унж байгаа. За энэ дээр гол харуул Европ дээр харуул оны ихнээс 4%. За сүүлийн 7 хоногт Европ 11%, Хятад 7%. За хамгийн өндөр цохилт авсан нь Японы Nikkei 12.5%. Оны ихнээс бүр үндсэндээ бол 20% байхад 38-39 мянга байдаг индекс нь өдөр 31 орчимт. За яг одоо бол Японы зах зээл нээгдсэн байгаа. Түрүү мэдээ харахад бол энэ их уналтын дараа Японд ирээд ребаунд буюу Nikkei индекс маань эргээд 1800-аас 2000-аар өсөж байна. Яг одоо энэ зах зээл дээр. За энэ бол мэдээж 4-өөс 7-ны хашаар явж байгаа. За Хятад муу адил 14%. За яг оны ихнээс илүү хараад үзвэл Европ маань харьцангуй за нөгөө Германы шийдвэрүүд батлан хамгаалахын зарлаар нэмэгдүүлэх төсвийн зардалтай холбоотойгоор эдийн засгийн өсөлт нэмэгдэнэ гэдэг хүлээлттэй холбоотойгоор хувьцаа бол Европын хувьцаанууд оны ихнээс бол сайн өссөн байгаа. За яг сүүлийн 7 хоногийн уналтаараа харьцангуй бага одоо өссөн хувийг нь бууруулаа нэг 4%-тэй бол харагдчих. За хамгийн том дэмэж бол Японы эдийн засаг бол яалчгүй явж. Ер нь бол Японы хувьцаанууд бол Америктэй бол нягт хөдөлдөг. Өчигдөр Америкийн зах зээл унсан, Америкийн макро эдийн засгийн тоо зүйл муу гарвал үргэлжлээд дараагийн өдөр нь Японы зах зээл тэр чигтээ яг ижилхэн одоо хөдөлгөөнөөр регресс өндөртэй байдаг байгаа. Түүний илрэл бол энэ дээр харагдаж байна. За бид нар VIX буюу одоо айцын савлгааны индекс гэж ярьдаг. Ердийн нормал үед бол 20-с доош байх хэрэгтэй, стандарт үед 15-тай байх хэрэгтэй. Гэтэл энэ индекс маань өнгөрсөн 3 өдөр reciprocal tariff-ыг танилцуулснаас хойш бол огцом 46 одоо бол 46.9 дээр буюу ер нь бол сүүлийн 7 хоногт 110% өсчихсэн буюу 2 дахин яг одоо бол зах зээл маш өндөр айцтай, маш өндөр савлгаатай байгааг VIX индекс илтгэж байна. За үргэлжлүүлээд тарифын хувь хэмжээний талаар Америк макро эдийн засгийн хэлээ ярилцъя. За 4 сарын 2-нд одоо хариу тарифын арга хэмжээ гэдэг нь Америкт бусад улс ногдолцсон байгаа тарифт нь бид нар зөрүүлээд хариу арга хэмжээ авъя гэсэн утгатай. За тэгэхээр тэр дүнгууд нь бол Хятад хамгийн өндөр 34%-тэй, за Вьетнам 46 гэдэг. За нийтдээ бол үндсэндээ Америк Хятадаас орж байгаа импортын бараанд нийт дүнгээр суур 10 нэмээд 54%-тэй болчиход байгаа. За үндсэндээ бол одоо Хятадын зүгээр нэг одоо өсний 100 юаны өсний сам Америкийн зах зээлд орж ихийн тулд 100 юан ч өөрөө 154 юаны хүртэг болж нэмэгдэнэ. За та энэ үед Хятадын зүгээс экспортлогчтой сам үйлдвэрлэгч компаниуд өөрөг нэг тавиад үзэр. За энэ үнийг хэн төлөхөөг л нөгөө талдаа Америкийн дотоод зах зээл дээр төлж идэг. Америкийн хэрэглэгч өрхүүдэлсэн. Тэгэхээр яагаад зах зээл унжныг бол ерөөсөө хариулт юм байгаа. Америк дотоод талаасаар бол ерөөсөө эдгээр тарифын үн өөрөө импортын үнийг огцом нэмэгдүүлж байгаа. Ерөөсөө бол 50%-аар нэмчихэж байгаа. 30%-аар нэмчихэж байгаа. Японы хувьд бол 34%-аар нэмчихэж байгаа. Хилээр нь орж иж байгаа Toyota-гийн автомашин хуучин 100 сая yen байсан бол магадгүй 134 сая yen байлаа дараа. За энэ тохиолдолд Америкийн өргөнөөлөгчид бол эцсийн байдлаар маш том цохилт болно. За энэ өөрөө эргээд CPI одоо инфляцийн түвшинг нэмэгдүүлнэ. Энэ бол эдийн засгийн өсөлтөд маш сөрөг нөлөөтэй байгаа. Тэр үүнтэй холбоотойгоор зах зээл яалчгүй хямраад байгаа. За Европ бол 30%, Солонгос 35%. За үргэлжлүүлээд бол зөндөө чагсаалт. Бид нар голлох 4-5 улсыг л дээр тавьсан байгаа. За хамгийн асуудалтай бол яалчгүй Хятад хамгийн өндөр алдагдaltaй байж идэг байна. За энэ дэр нэг инээдтэй зүйлийг хараад үзвэл хариу тарифын арга хэмжээ хэрхэн тогтсон бэ гэвэл ер нь баг 4-р ангийн хүүхдийн математикийн түвшинд л тогтоосон байгаа. Яг л 4 сарын 2-нд өөрөө Трамп 51 амарчихсан. За мэрэгжлийн баг, агентлаг, эдийн засгийн одоо бодлогын баг нь бол тэрийг тооцоолоод амжиждаг. За тэгээ яасан гэсэн ерөөсө тэр улстай яж байгаа нийт алдагдлын дүнгээ импортын дүндээ хуваагаад гарсан өрөөг нь ерөөсө 2 туваачиж байгаа. Тэгэл ерөөсө юм хариу арга хэмжээ тогтоочихсон. Тийм л одоо гайхмаар л солиотой зүйл болж байна л да. Тэр олон улсад шинжээчид эдийн засгчид бүлдээ бол Трампын эдийн засгийн бодлого бол шүүмжилж байгаа. Трампын зүгээс харуул юу гэхээр бид нар дотоодын үйлдвэрлэлээс сэргэн
Америкийн гадаад талааны алдагдлыг бол бууруулна. За үүнийг нь яаж бууруулах вэ гэвэл үнийн механизмын аргаар шийдвэрлэнэ гэж байна. За энэ өөрөө Трампын тарифын асуудал байх. Үндсэндээ өндөр тариф ногдуулаад тухайн хятадын Японы бараа Америк дээр өндөр үнэтэй булчингууд Америк хүмүүс Toyota-гийн Land Cruiser-ыг биш Ford-ийн Jeep-ийг худалдаж авахыг л ерөөсөө Трамп хүсэж байгаа. Гэтэл олон улсад одоо эдийн засгийн бодлогоор эдийн засгийн мэргэжлийн хүмүүс юу хийж байгаа юм гэхээр энэ тарифын асуудлаар бол үнэхээр энэ Америк эдийн засгийн хэрэглээний асуудлыг бол шийдвэрлэх боломжгүй. Энэ бол бүтцийн асуудал байна. За би ч гэсэн энэ дээр санал нэгтэй байгаа. Нэгдүгээр яагаад Японы Jeep Америкийн Jeep-ээс илүү өндөр борлуулж ийн гэвэл энд бол мэдээж өсөлтөөний чанарын асуудал яригдана. За мэдээж үнийн өсөлтгөөс түвшний үнийн асуудал яригдана. Япон машин чамд бөгөөд чанарт. За нөгөө талд Америкийн өөрийнх нь хэрэглээний соёл гэж байдаг. Америкийн өрхөд бол маш ерөн дэлхийн дундчдаар ажиллахад тансаг их хэмжээний хэрэглээтэй байдаг. Их хэмжээгээр импортын бараа худалдаж авдаг одоо түүхэн альч байд. Тэр нэг иймэрхүү бүтцийн болон суурь соёлын асуудал гэдэг бол үнийн механизмаар дамжуулаад Трамп өөрчлөн гэдэг бол тийм одоо тийм оновчтой биш буруу шийдвэрээ гэж шүүмжлэл бол дагуулж байгаа. За энэ бол мэдээж эдийн засгийг бол эргээд маш хямраахаар байгаа. За би баруун талын график дээр одоо Америкийн бодит ДМБ-ийн өсөлт буюу эдийн засгийн өсөлтийг нь улирлаар тавьсан байгаа юм. За өнөөдрөөс цааших одоо 3 улирал 25 оны 2 3 4 улирлыг Bloomberg-ээс гаргадаг нэг таамаглал за алдарч Goldman Sachs-аас гаргадаг таамаглалаар тавьсан байна. За ягаад Goldman-ыг авсан гэвэл ер нь бол энэ хөрөнгө оруулалтын топ банк маань Америкийн эдийн засгийн 25 оныг хамгийн бүүлш буюу хамгийн өөдрөөр харж байна. Ер нь бол харьцангуй өөдрөг хүлээлт тавьдаг. Гэтэл тухайн өөдрөг хүлээлт тавьдаг хөрөнгө оруулалтын банк маань 25 оны 4-р улирлын Америкийн одоо бодит ДМБ-ийн өсөлтийг 0.5 болгоод үндсэндээ баг хасах руу ойртож байгаа. Маш бага хувьтай болгож байгаа. За Bloomberg хүртэл 1.8. За яг одоо байгаа зах зээлийн тоо гэвэл өнгөрсөн оны 4-р улирлын одоо бодит ДМБ-ийн өсөлт нь зах зээл дээр 2.4%. Харьцангуй сайн байна. За гэтэл энэ эдийн засгийн өсөлт бол үндсэндээ энэ тарифын асуудалтай холбоотойгоор тэр чигтээ замхран алга болох нэ. За Goldman-с бас нэгэн датаг танилцуулдаг буюу Америк энэ оны эцэст хямралд орох уу, 1 жилийн дараа хямралд орох уу гэж одоо магадлалыг нь тодорхойлдог. За энэ бол оны ихэнд бол 15% магадaltaй байсан. За сайхан бол 35-тай байсан. Өнгөрсөн 7 хоногийн 3 дахь хойш Goldman энэ магадлалаа 45%-аар нэмэгдүүлчихсэн буюу ерөөсөө л Америк 1 жилийн дараа хямралд орох магадлал бол маш өндөр болчихсон 45%-тай байгаа нь илэрхийлсэн. За бусад банкуч гэсэн JP Morgan маань 65%-т, Deutsche Bank маань өндөр тавьж байгаа. За яг одоо бол Америк дээр бол цаашдын хүлээлт за Америкийн макро эдийн засгийн үзүүлэлт бол яалчгүй муу гарах нь бол үндсэндээ ойлгомжтой боллоо. За одоогоор бол харьцангуй эдийн засгийн үзүүлэлт бол сайтай багтах. Бизнесүүд ашигтай, өрхийн орлого өссөн. За үүнийг дагаад инфляцийн түвшин 2.8%. Өнгөрсөн сартай харьцуулбал сүүлийн одоо 3 сарын инфляцийн түвшин 0.2% өсч гисэн. Үүн харьцангуй өссөн, өрхийн хэрэглээ сайтай. Бизнесүүд ашигтай байна. За хөдөлмөрийн зах зээлийн тайлан бол маш том үзүүлэлт болдог. Сүүлийн 4 сарын хамгийн сүүлийн тоог 3 сарын тоог хараад үзвэл 3 сард ерөөс 228 мянган хүн шинэ ажлын байртай болсон. Ажилтгал 4.2 маш бага түвшинд буюу эдийн засаг хүчрэг байгаа илэрхийлээд байгаа. За Трамп үүнийгээ бол одоо миний бодлогын үр дүн гэж бол тайлбарлаж байгаа. Гэтэл нь бол ерөөсөө тийм биш юм аа. Яг бол тарифын асуудлууд хэрэгжихээс өмнө бизнесүүд өртгөн нэмэгдэхээс өмнө аль хэдийн газ үйлдвэрлэлээ нэмэгдээд rush demand гэж ярьдаг. Үн өсгөөс өмнө иргэд хэрэглээг нэмээд аль хэдийн ажлын байраа бүтээч гэсэн байдаг. Үн өссөний дараа буюу үүнээс цааших за 2 дугаар улирлын тайлангууд 5-6 сар инфляцийн тайлан, ажил эрхлэлтийн тайлан, ISM үйлдвэрлэгчийн индексүүд бол бүхэлдээ бол тааг барах нь ойлгомжтой. За магадгүй 4 сар бол сайн гарч магадгүй rush demand-тай холбоотой байна. Тэгэхээр ер нь бол эцэст нь одоо нэг үгээр дүгнэж хэлвэл 25 онд бид яачгүй 3 4 за 26 оны 1-р улирлд ер нь бол нэг жилийн хугацаанд бол бид нар бол макро эдийн засгийн тааг үзүүлэлт хувьсан дээр бол тийм гэгээлэг зүйл бол огт бол ажиглагдахгүй нэ. За бодлогын хүү бол яг одоо 4.3% байна. За үүнтэй холбоотойгоор одоо энэ тарифын шоктой холбоотойгоор одоо Fed дээрээс бид нар хүүний дериватив дээрээс харуул Төв банк маань энэ бодлогын хүүгээ 1-2 удаа буулан гэсэн хүлээлт давмгаалж исэн бол өнгөрсөн 3 дахь өдрөөс хойш энэ онд Төв банк 4 удаа 0.25-аар бодлогын хүүгээ бууруулах магадлал хамгийн өндөр давмгаалж байна. Буюу энэ оны эцэс 12 сарын байдлаар бодлогын хүү маань 3.2-оос 3.4 хооронд хилдэж явах хүлээлттэй байгаа даа. Тэгэхээр огцон нэмэгдсэн гэсэн үг. Яагаад гэвэл эдийн засаг хямралд орох учраас. Нөгөө талд бас нэг асуудал яригдана. Үн өсөөддөг эдийн засаг хямрааддаг. За нэг ийм зүй тогтол бол 70-80 онд бол одоо стагфляц гэж бид нар ярьдаг. Импортын хилээр дагаад одоо supply chain-ийн шок, гадаад талааны шоктой хамааралтайгаар үн өсдөг. Гэтэл нөгөө тал ажил эрхлэлт, бизнесүүдийн ашиг, хөдөлмөрийн орлого
бүгд буураадаг. Тэр нэг ийм үзүүлэлтийг стагфляц гэж байгаа. Тэр энэ онд Америкт бол тохиож болцсохгүй байгаад байна. За хэрвээ стагфляц үүснэ тохиолдолд төв банкны зүгээс маш хэцүү байдалд орно. Яг бол төв банкны үндсэн зорилт бол ерөөсөө инфляцийг 2% тогтвортой болгох, үнэ өсөлтийг хангах, тогтвортой байлгах үүрэгтэй. Гэтэл стагфляцаар нөгөө 2.8-ийн инфляц маань 3.2, нөгөө сөрөг бидний өмнөх лайв дээр ирсэн 3.5 болсон тохиолдолд төв банк бол хүүгээ өндөр дээр хадгалах хичнээн хямрал бий болсон ч гэсэн одоогийн өндөрт хадгалах нөхцөл байдал зайлшгүй бол үүсч магадгүй байна. За тэр бол хөргийн зах зээл дээр бол хамгийн мууснэр болно. Бизнесүүдийн гүйцэтгэл муудаадаг. Хүү өндөр дээр хадгалаадаг. За энэ тохиолдолд хувьцаа бол бүр унсаар л авах. За үргэлжлүүлээд хэлээ салбарын үзүүлэлтүүдийг яриад үзье. За яг салбарыг бол би өнгөрсөн 5 дахь өдрийн байдлаар харсан байгаа. За ингээд харвал S&P 500 буюу Америкийн топ 500 компани яг голлох 10 салбарыг нь график дээр харуулсан байгаа даа. За цэнхэр өнгийн график дээр бол сүүлийн 7 хоногийн өөрчлөлт буюу өнгөрсөн 7 хоногийн өөрчлөлтийг. За улаан өнгийн хэвтэй шугамн график дээр бол энэ оны 1 сарын 1-ээс эхлээд 4 сарын 4-ний хүртэл буурсан хувь хэмжээг илэрхийлж байна. За ингээд хараад үзвэл хамгийн том тухайн маркет шок тарифын асуудалтайгаар холбоотойгоор хамгийн том цохилт авсан салбарууд бол Америкийн эрчим хүч, нөгөө өндөр технологийн компаниудтай, мэдээлэл технологийн компаниуд харагдаж байна. За оны эхнээс бол IT салбар, хайтек маань үндсэндээ 22% уналтд. За Nasdaq бол энийг уусаа индексээр илэрхийлж байгаа. За сүүлийн 7 хүртэл 11%. За бидний нөгөө ярьдаг алдарт 7 маань Tesla жишээлбэл зах зээлийн үнэлгээгээ ерөөсөө оргил үеэсээ 50% нь алдчихсан. За нөгөө Nvidia маань 3.1-ийг алдчихсан. За Amazon, Microsoft ер нь бол 3.1, 25% зах зээлийн үнэлгээ алдчихсан. Үндсэндээ чөлөөт уналтыг бол хийчихсэн байгаа. Бид нэг иймэрхүү индекс нь 15-аас 25% унсан хувьцаа, томоохон хувьцаанууд, сайн компани хувьцаанууд 30% унсан ийм зүй төрлийг бол магадгүй 10 жилд бол нэг бол харах баха. Би бол карьерийнхаа явцдад магадгүй ахаад 2-3 удаа л харах бах. Тэгэхээр бид нэг ийм уналт нь нэг талаараа бидэрт боломжийг дагуулж идэг. За би сүүлд нь зөвлөж байдлаар та бүхэнд ярина. За хамгийн бага цохилт авсан. За иргэд бол бүх салбарууд бол түүхий, аж үйлдвэр, нэмэлт хэрэглээ бүх салбарууд үйлдвэрлэх цохилт авснаа гэж. Мэдээж эдийн засаг агшаад ирвэл үйлдвэрлэл эдийн засгийн идэвхжил бол буурна. Үүнтэй холбоотойгоор түүхэд, аж үйлдвэрлэл, за банк хүү буурж байгаа бол банкны салбар бүгд модчих. Санхүү 8% тархиж. За хамгийн бага цохилт авсан нь бол үргээр ирлээ. Буюу за яг оны эхнээс харуул ганцаархнаа нэмэх буюу 0.6% өсөлттэй ба. Яг гэвэл энэ бол маш ойлгомжтой. Бид нар эдийн засаг яаж хямрсан усаа уун, талхаа хэрэглэн, пампсаа хэрэглэн. Тэр нь харьцангуй эдийн засгийн хямралын үед бол defensive төрлийн сток байдгаар бол үргээр ирлэгийн салбар онцлогтой гэдэг нь бид нар эндээс харж болж байна. Тэгэхээр нэг эдийн засгийн хямрал, санхүүгийн салбар, өндөр технологи, за аж үйлдвэр, түүх эдийн салбар хамгийн түрүүнд байдаг. За хамгийн бага нь бол нийтийн үйлчлэгээ, эрүүл мэнд, үргээр ирлээ бараа stable consumer бага ундаг байхыг бид эндээс харж болж байна. За үргэлжлүүлээ сүүлийн слайд дээр сүүлийн 1 жилээр Америкийн голлох индекс зарим нэг товарын ханшийг нь өөрчлөлттэй байгааг нь тавьсан байна. За 2024 оны 4 сарын 4-ний өдрийг би эдгээр бүх индексийг 100 руу оруулсан байна. За 100-аас хойш өнгөрсөн 5 дахь хүртэлх 1 жилийн хугацаанд хэрхэн өсч буурсан бэ гэдгийг энэ дээрээс харагдаж байна. За ингээд л хараад үзвэл за 7 сар за Трамп маань 11 сард ялтай байгуулсан байна. За тэрний өмнө 8 сар зах зээлийн огцом хямралд орсон. Улаан өнгийн график дээр топ 500 компани буюу Америк S&P 500 гэж. За ардталтан байгаа саарл өнгийн багнууд дээр нөгөө VIX буюу савлгааны индексийг л харуулж байна. За ногоон өнгийн график дээр бол алтны спот ашиг. За хөх өнгийн график дээр нөгөө эсэлгүй хөрөнгө оруулалт гэдэг йений ашиг тавьсан байгаа. За ингээд хэдлээ хараад үзвэл 2024 оны 8 сард нөгөө савлгаа маань огцом нэмэгдээд S&P 500 огцом унсан байгаа нь энэ дээр харагдаж байна. За энэ бол юутай холбоотой гэвэл 7 сард шуургатай холбоотой төр зүрх мөшгтэй холбоотойгоор Америкийн хөдөлмөрийн зах зээлийн тоол 9 муугарсан байгаа. За үүнтэй холбоотойгоор хөдөлмөрийн зах зээл хэтэрхий өндөр реакц үзүүлээд Nikkei индекс маань түүхэнд байхгүйгээр 4000 нэр унаад S&P 500 өндөр уналтад үзүүлчихсэн байгаа. Энэ дээр улаан өнгийн график харагдаж байна. За энэ бол төр зүрх хүчин зүйлээс нэг тийм төдийлөн бол ач холбогдолтой баг. Буцаад маркет бол уналтаа LED нөхөд өсчихсэн. За үүнтэй холбоотойгоор Трампын сонгуул, Байдны сонгуулийн пропаганда үргэлж байна. Танилцуулга мэтгэлзээнд дүргэлж байна. Хувьцаанууд өссөөр байсан, бизнесийн ашиг сайн байсан. Нөгөө топ технологи компаниуд бол мөнгө урсаар байсан. За 11 сард сонгуулийн үр дүн Трамп 11 сарын 6-ны өдөр ялтаа танилцсан. За үүнтэй холбоотойгоор зах зээлээ тэрчгтэй маш өдрөг байсан. Бүх хувьцаанууд өссөн. S&P 500 та бүхэн харж байгаа тэн дээр огцом өссөн байгаа нь харагдаж байна. За нөгөө эсэлгүй хөрөнгө оруулалт Altman, Yemen унсан байгаа нь харагдаж байна. За бондын ягаан өнгийн график дээр байгаа бонд ETF маань хүртэл үнэн унсан байна. Яг л бид нар Трампыг ялт байгуулж хувьд бол
нэвтрүүлэх, эдийн засгийн бодлого, дотоодын үйлдвэрээ хамгаалах, за шинэ бодлоготой холбоотой мөнгөний нэлт, төсвийн зардлыг нэмэгдүүлэх холбоотойгоор эдийн засгийн өсөлт, компаниудын ашиг бол нэмэгдэнэ гэдэг хэтэрхий өөдрөг бол хүлээлттэй байсан байна. Гэтэл тэр үед бол бид нар Трамп тарифын асуудлыг бол ярьсаар л. Гэтэл яг одоогийнх шиг ийм хүчтэй бодитоор хэрэгжүүлж ин гэж бол аль ч эдийн засагч, аль ч шинжээч, аль ч хөрөнгө оруулагч ерөөсөө таамаглаг. Би ч гэсэн. Оныхынд бол та бүхэн санаж байгаа бол ер нь 100 шинжээчийн баг 90 2025 онд S&P 500 15%-аас 10% өснө гэдэг өндөр хүлээлттэй байсан. Гэтэл өнөөдөр 15-20% унчихсан байгаа. Яагаад гэвэл бид нар хэтэрхий өндөр өөдрөг хүлээлттэй байсан байгаа. Трампын эдгээр тарифын одоо сүрдүүлгүүд нь ерөөсөө хилцээр дийл хийх нэг арга хэлбэр нь байна гэж бид нар найдаадсан. Гэтэл өнөөдөр бол бодит байдлаар хэрэгжээд зах зээл бол унчихлаа. За хамгийн сүүлийн байдлаар 4 сарын 4-ний өдрийн нөө хаалтын ашиг хэлээ хараад үзвэл S&P 500 огцсон мунсан байгаа нь харагдаж байна. За зөрөөд мөнгө хайцсан гэвэл алт руу орцсон. Та бүхэн алтын ашиг хэр зэрэг ногоон граф дээр өссөн байгааг харж байна. За үргэлжлүүлээд йений ашигсан байгаа. Одоо 147 155 байсан йен маань долларын эсрэг өсөөр байгаа 147 148 дээр арилж байгаа гэж. Эрсдэлгүй хөрөнгө оруулалт гэж байдаг. Хямралын үед бол йен дээр хүмүүс мөнгөө байршуулад өөрийн хөрөнгөний үнцнийг хадгалдаг гэж ойлгож байна. За зөрөөд алт дээр хадгалж байна. За нөгөө талд хувьцаанаас гарсан мөнгө бонд руу. За энэ яг ягаан график дээр бол Америкийн засгийн газрын 10 жил хугацаатай бондор одоо индексчсэн ETF-ийг тавьсан байгаа тийм. Чернелийн ягаангийн график мөн адил өссөн байгаа нь харагдаж байна. Ерөөсө бонд руу мөнгө урсж байна. Буюу өгөөж нь унаад үнэ өсөж байна. За яг нэг иймэрхүү зах зээл эдийн засгийн орчинд эцсийн байдлаар та бүхэн ерхий зөвлөмжөд хүрэхэд бол за эдгээр уналтууд бол нэг талаараа хөрөнгө оруулагчид боломжуудыг бий болгож ядгаа буюу хувьцааг хямд үн дээр нь авахыг ETF-ийг хямд үн дээр нь авах боломж бий болгож яадаг. Гэхдээ яг одоо бол хувьцааг буцаж худлаж авахтаа арай эрт байна. Хэдүүлээ ерөөсө хэд хэдэн хүчин зүйлийг харъя. За нэгдүгээр тол одоо 4-5 сард гарах макро эдийн засгийн тун үзүүлэлтүүдийг харъя. Хэр зэрэг муутах нь вэ? За тэрийг дагаад зах зээл өшөө унах потенциал бол орон зай байгаа тань. Яг л өнгөрсөн 7 хоногт Дональд Трамп нь өөрөө эдгээр тарифын асуудал гिचнээ хувьцааны ашиг унгаасан ч гэсэн бид нар бодлого огт өөрчлөхгүй гэдэг хатуу байр суурь станц бол илэрхийлж гисэн байгаа. Яг хуу хувьцаа унахыг бол хүсэхгүй нэ. Гэхдээ альва өөрчлөлт эмчилгээ хийхэд гашуун юм уух шаардлагатай гэж Трамп өөрөө хэвлэлээр хэлсэн. Буюу бид нар нөхцөлөө өөрчлөлт бай хувьцаа унжил байг хожим нөхснөө гэж илэрхийлж байгаа. Тэр хэлбэл хэсэг хугацаанд бол магадгүй 1 сар 2-7 хоног бол ахаад хараад үз. Макро туунуудыг хараад үз. Хоёрт харах хүчин зүйл гэвэл бусад улс за Япон, Вьетнам улсууд аль хэдийн одоо хилцээрүүд бол хийгээд эхэлчихсэн байгаа. Вьетнам бол оржиж байгаа бараан чи бид нар 0% тариф бодвол та нар зөрөө 54 тэглэж гэж. Гэтэл Америк нөө гэж гисэн байна. Тэр нэг иймэрхүү одоо Япон, Европ зэрэг том дипломат уулзалтын үр дүн гэдлээ нэг хараад үз. Тэр үүнтэй холбоотойгоор магадгүй 34% маань 24 эсвэл түр хугацаанд хойшлбол хувьцаанууд маань эргээд шууд ребаунд хийж өсгөхөд бол маш хурдан боломжтой байгаад байгаа. Яг л өсөлтийн тренд бол барьсаар л ерөнхий түвшиндээ бол. Тэр энэ дипломат харилцааны үр дүн гэдлийг хүлээе. За нөгөө талдаа бол макро тоог гараад эдгээр үр дүн бий болж хооронд төв банк FRB одоо Fed-ийн стансыг нийлээ хараад үз. Хэрвээ үнэхээр одоо эдийн засаг хямралаад эдийн засаг макро тун үзүүлэлтүүд муу гарсан тохиолдолд төв банк мөнгөний зөөлөн бодлогын байр суурь илэрхийлэл энэ бол мэдээж хувьцаанд бол таатай үзүүлэлт болно. Тэр нэг хувьцаа өсөх хүчин зүйлийг бол бүрдүүлэхээр байгаа. Тэр нэг иймэрхүү хүчин зүйлийг хэдлээ хардсанаад Америкийн хувьцаанд хөрөнгө оруулалт хийдэг бол төрдөө хүлээж. Яг одоогоор бол би та бүхэнд Америкийн корпорат бондууд, засгийн газрын бонд, за Монгол улсын засгийн газар голомт MMC зэрэг топ компаниудын евро доллар бондын хөрөнгө оруулалтыг эрт багтай бондын хөрөнгө оруулалтыг бол түлхүүтэй бол санал болгож байна. За ингээд эцэстний хэлэхэд бол зах зээл дээр нэг л зүйл тодорхой байна буюу бүх зүйл тодорхой бус зах зээл маш их савлгаатай гэдэг зүйл тодорхой байгаад байна. За зах зээл бол унжил байдаг, урт хугацаанд бол өсчил байдаг. Тэр энэ уналт бол бидэрт нэг талаараа хямд үн дээр авах боломжийг бий болж байгааг үүсэхгүй. За яг дараагийн лайвууд дээр хэлээ Америкийн хувьцаанд дээр илүү дэлгэрэнгүй хөрөнгө оруулалтын стратегийг энэ оны эх оны хүлээлтийг ярилцаад стратеги зөвлөмжийг та бүхэнд хүргье.